аваад гал хамгаалагчаа нээгээд замгаа хоёроос уруудаа татаад аюулгүй зүг рүү чиглэж гогт дараад цэцэл цоожлоод зэвсгээ тавина. Бодог юм. Чонаа. Тэгээд ихтэй гахаж бодсон бэлшүүл авах хэрэгтэй. Харах бодлоо. Харах хойсоо. Сонирхолтой юм тийм. Мэдээлэлүүд авлаа. Маш ноц хүмүүс ярьж болохгүй гэсэн гэхдээ би яг энэ бичлэгээрээ оруулснаа заяа. Өглөөний минь guys. За өнөөдөр сингээ бит хоёр хүсэн хүлээж байсан. Сургалтандаа суух гээд явж байна. За дотоодын зэргийн 05 гараг дээр ирсэн байна. Ямар зорилготойгоор ирсэн бэ гэхээр ганц зэвсгийн эзэмших зөвшөөрөл авахын тулд 2 хоногийн туршид суралцсан юм байна. Яванда бодон агнан чон агнан гахаж бодсон байлоо. Тэгээд тэр талдаа зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгээд тарах бодлоо. Харах хойсоо. За сэтгэл явна. Явсан дээр сунда. За галт зэвсгийн сургалтанд хамрагчаад ямар бугаа вэ гэж бодож байна. Эс чигсээ. Эс тав. Эстэй л ахаас. гэдэг бол хэлсэн шүү дээ. Энэ гол төмрийг өөрчлөх мөн айдал. Бид хоёр сая үүмүүлээд тэгээ ангиасаа хөгтчлөө. Яагаад яриад байгаа юм бэ? Мэдгүй. Цаанаасаа л тэгээд 10 жилдээ ер нь ингэдэг хөгтөөс нэг юм. ер нь тий. 10 жилдээ би болохоор амар томоотой хөгт байлаа. Хамгийн харцаадаг. Тэгсэн чи өнөөдөр хөгтчлөө. Өөр цагаад хөгтчлөө. Одоо яах вэ? Гэрчлэгийг яаж авнаа те. Ягаад хүмүүс галт зэвсэг эзэмших хэрэгтэй вэ? Ялангуяа бас эмэгтэй хүн ч гэсэн яг энэ сургалтанд сууж ийн сонирхоод хэлсэн байна тийм. Хуулийнхаа хүрээнд иргэний болон харуул хамгааллын зорилттой галцыг эзэмшиж болж ийн, ашиглаж болж ийн, өмчилж болж ийн. За мэдээж аюулгүй ажиллагаа хангаа татгалж болж ийн. Галцгийн тодорхой хэмжээний мэдлэг иргэн эзэмшснээр иргэний аюулгүй байдал за мөн галцгийн мэдлэг мэдээллийн сайжрна. Одоо сүүлийн үед иргэд маань спорт буудлаар маш хичээлэх сонирхолтой хоббит болчихлоо шүү дээ. А нэгээд дагаад спорт буудлаар хичээлэх боломж нь маш бүрдэж байгаа ийм бас давуу тал ихтэй. Эндээ болохоор юм гоё дэлгүүртэй байгаа манайх гэдэг байгаа шүү дээ. Одоо сургалтын суусах болохоор манайх хөлж байгаа байхгүй. Тэгээ хаяада нөгөө хичээлийнхээ дундуур нууцаар гарч ирээд ингээд гоё юм байна. За тэнд нөгөө ярьсан яриа жок байсан шүү. Хичээлээсээ хөөгцөн гэдэг чинь жок байсан шүү. За битээр сургалтынхаа эхний асыг дуусчаад одоо өдрөө алдаа идэх гэж явж байна. Өглөө 9-с гисэн гэхэд одоо 12 өнгөрсөн. Ямар хурдан тий? Тий. 12 цаг одоо өнгөрч байна. Одоо хэд 3 багш хичээл байна. Өнөөдөр их хүн. Энд би чинь тий. Тэгээ нэг мөр багш. Тий. Нэг мөр эндээ ханцыг гэж яриад байгаа шүү тий. За амжилт хүсье. За баярлалаа. Ер нь нэлээд сонирхолтой юм тий. тий. Мэдээлэлүүд авлаа. Маш ноц ерөөсөө. Хүмүүс ярьж болохгүй гэсэн гэхдээ би яг энэ бичлэгээрээ оруулснаа заяа. Би яг начиг ингээд сурахыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол бас иргэний үргээ гүйцэтгэж сурах хэрэгтэй мэн гэж ойлгосон. Би бүр анх орж ирэл гайхсалтай иргэний үргээ биелүүлээд энд ирсэн баярлалаа гэдэг үгээс сонсонгуудаа бүр ингээд өөрөөрөө бас бахархлаа. Ам бол зөвхөн барай хэрэгтэй нөх. Тийм гайм болох юм бол тэгэл зэвсэгтэйгээ явж ирсэн гэр бүл хүүхдүүдтэйгээ айлгуудыг хангахад суралцах хэрэгтэй юм байна. Дотоодын цэргийн 05 ангийн хаад цааны газарт орж ирээд одоо харилцаа хүлээж тэгээд хамтдаа эцгээ. Бид Монгол ирснээс хойш ийм хоол идэггүй биш гоё байна. Энэ гоё амттай.
Аюу болсон бэ? Тэнцсэн. За ямар ч гэсэн тэмцсэн. 15 асуултаас нэг л алдсан байна. Яа. Сайн сурагчд байна уу? За ямар ч гэсэн эргээгээд 9 цагтаа ирнэ. Тэгээд эндээ хонохоор боллоо. Тэгээд энэ хаваараа нэг бодлоо панчна тий. Надад яг төрсөн мэдрэмж бол бүр үнэхээр гоё байлаа. Талаар илүү шин зүйлсийг бас мэдэж авч юм. Галт сэвсэгтэй яаж хэрхэн зөв харилцах, сэтгэл зүйн хувьд ч гэсэн гоё сэтгэл зүйн бэлэн байдлын талаар бас сургалтуудыг авлаа. Тэр нь бол нэлээ их юм сурсан. Андаа гоё тайдтаас хуваалцаж болно. Тэг иргэн бүр үүргээ гүйцэтгээд бас энэ галт сэвсгийн талаар мэдлэг мэдээлэлтэй болвол зүгээр юм байна гэж алдаа бол хаасан. Таны үед юу гэж бодож байна? Тэгж харсан. Тэгээд дээрэс нь ахмад тусламж үзүүлэх талаар гэсэн сургалтуудыг авсан байгаа. Тэгээд надад таалагдсан нэг юм байна. Ингээ 2 юм ч юм уу, 3 ч юм уу. Тэрний үед манай сургуульд орсон багш нар манай иргэнээ хайрлсан, иргэнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй байлаа. Энд нь миний хувьд бол сэтгэл маш өндөр байна. Тэгээд манай дотоодын цэргийн сургалтын нэгдсэн алд нэрэн буруу хэлсэн байж магадгүй шүү. Эдний хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээ баярлалаа. Маргааш маш гоё өдөр болох байхаа. Тэгээд энэ влог маань болохоор нэлээд уртулч магадгүй санагдлаа тий. За тэгээд бүгдээрээ сайхан амраарай guys. Бид энэ уг нь эрт гарсан юм. Тэгээ жоохон төгжрээтэй нэлээд тойроо давхиж байгаа л ирлээ. Бараг төгсөж ах шиг байна. Тэгээд бид хоёр нэг сая юу ярьсан бэ гэхээр за хэрвээ ямар нэгэн байдлаар дайн план ч юм темпо болох юм бол би яаж хэрхэн аюулгүй үлдэж чадах вэ гэдэг тал дээр бодлоо л тоо. Тэгээд ер нь нэг IT-ийн чиглэлд ч юм уу ядаж дрон хэсгээ сурах юм бол дроноор дайралт хийгээд тэргуун шугамд явахгүй байх боломжтой байна гэж яриа сууж байна. Тэ харагдангай. Миний ярим ярьдаг. Өнөөдөр ямарч нэлээд олон буугаар буутах байх. Тэгээд иргэний зориулалтаа буу байлдааны зэвсэг гэдэг аль аль нийл үзэх байх гэж бодож байна. Яг гоо сүүлд дайнуудыг их харлаа л да. Тэгэхэд ямар хүмүүс нь хамгийн их амьд үлдэж байна гэдээ харсан чинь энэ дрон нисгэж байгаа нэг өөр одоо чадвартай хүмүүсийн хувьд бол арай нэг амьд үлдэх магадлал их. Тэгэхээр ирээдүйд ч юм уу ямар нэгэн байдлаар дайн боллоо гэж бодоход дрон нисгдэг. За компьютерийн мэдлэгтэй IT талдаа мэдлэгтэй хүмүүс яах вэ? Фронт руу явах нь баг ер нь хоошоо нэг арын албар их явах магадaltaй байхгүй юу? Зөвхөн дайн гэлтгүй шүү дээ. Ямар ч зүйлд нэмэлт сэтгэлтэй хүмүүс нь дандаа хождог. Тэгээд илүү их чадвартай хүмүүс нь дандаа одоо илүү их мөнгөтэй байдаг. Тийм учраас ур чадварт суралцах гэдэг нь маш чухал. Тэгээд бид хоёрын хувьд нэлээд хэдэн ажилтан байгаа. Тэгээд яг хамаатныхаа ч юм уу ингээд дүүнрийг ажилд авъя гэд ботхоор яах аргагүй ур чадвар яг бид хоёрын нэг хүсэж байгаа ур чадвар тутмаг байдаг. Жишээлбэл одоо edit хийх ч юм уу эсвэл зураг авах. За тэгээд компьютер дээр ажиллах, сүүлийн үеийн судалгаа хийх, AI судлах ч юм уу тийм. Энэ бүх тал дээр дутмаг учраас яах аргагүй одоо энэ чадвартай хүмүүсийг аваад байгаа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар одоо чадвартай болъё гэж бодвол тийм өөрөө хуваараа сурах хэрэгтэй ихний хуваараа сураад тодорхой хэмжээнд нэг хүнд яг голөгдохооргүй хэмжээнд яг тэр ажилтны туслахаар хэмжээнд болчих юм бол дараа нь одоо тэр хүн дээрээ очиад ажиллана. За энэ үед яг жинхэнэ одоо тэр ур чадвараа бүр дараагийн шатраа ахиулахад илүү төхөн болно гэсэн үг. Яа, сүнэтийн газар ирлээ. Хоёр автобусын суугаад боохоход хийлгүү явах юм байна. Хүсэн гоё кофе, цай гарч ирнэ. Тэгээд манай хошууч кофегаа дайлгаж байгаа маа. Баярлалаа.
За баярлалаа. Ямар гоё юм бэ? Хүн биш үү? Хүн биш юм уу? 6 followers. Бас инфлюенсер юм. Инфлюенсер. Ника. Тэр Instagram-ыг дагаа. Энэ юу хандлт мандалт ямар амар юм бэ? 48,000. Тэр гоё на кофе уусан чаа. Таашаа явж байгаа гэлгүй. Амар гоё газар л явж байна. Бодлоо тэглүүгээ явж байна. За guys, өнөөдөр бидний сургалтын 2 тур болж байгаа. Бид очиод арбидасаа цаашаа ханаад орчихсон гэхээр яваад манай тэр манд байгаа. За би нэг сингээ нэг зүйл бас асуумаар санагдаад. Энгээрэн галт зэвсэг эзэмших сургалтанд суух хэрэг байна уу ер нь? Бага. За яагаад Бидний хөдөө гадаачихдаг ч юм уу тодорхой байдлаар хамаатны даа болохоор заавал нэг буу байдаг шүү дээ. Тэгээд буудаж үзээгээд таарууч бууддаг янз бүрийн буутгаж үздэг. Аюулгүй байдал хэрхэн одоо аюулгүй галт зэвсэг авч явах вэ? Хэрхэн хэцэх вэ гэдэг зүйлийг заавал сурсан байх хэрэгтэй. Яг Монгол улсын хуулиараа бол галт зэвсэг эзэмших сургалтанд суусан хүн буугаар буудах одоо эрхтэй байдаг. Хамаатныхаа буугаар зүгээр сонирхлоороо буудаж ийн гэдэг чинь ер нь хууль зөрчиж байна гэсэн үг. Дээрээс нь Монголын малчин айл болгон буутай учраас өөрөө сургалтын суугаад зогсохгүй та сургалтын сууснараа гэр бүлийнхэн ч юм уу адил одоо аюулгүй байх боломжтой. Та тэр сурсан зүйлсээ гэр бүлийнхэндээ бас хэлнэ гэсэн үг. Тийм учраас малчин айлууд маань тэг харьяа одоо аймгийнхаа одоо сургалтын заавал суух хэрэгтэй. За маш их баярлалаа. Виктория энэ галт зэвсэг эзэмших сургалтанд сууснараа маш олон аюулгүй галт зэвсэг байтугай тийм энэ бүх талбар дээр яаж хүний ам аврах уу тийм хэрвээ бодволчих юм бол яалтаа тусламж анхны тусламж яаж үзүүлэх үү за хэрвээ хагсан бол яах вэ гэдэгчлэн эрүүл мэндийн талаас ч гэсэн сэтгэл зүйн талаас ч гэсэн маш чухал сургалтуудыг бол манай энэ эзэмших сургалтын маань хошооч нар за тийм хонжгийн сургуулиудад яг энэ анхан шатны тусламж үзүүлэх талаар зааварлаж өгөх юм бол хэрэгтэй эрүүл мэндийн хичээлээр оруулдаг ч юм уу те хэрвээ хахах юм бол яах вэ яг одоо шоконд ороод те хэмэл амсгал хийхээр бол бидний яаж хийх вэ яаж хүний ам аврах вэ талаас нь бас заавар зүгээр юм байна гэж хатаас ойлгосон одоо үйлчлүүлээд тэр очиод юу болох нь хамтдаа харьцгаая. Яг нэг зүйлийг ойлгосон нь буу аваад хүссэн газараа хөдөө хүн амтан байхгүй гэж бодвол бид чинь ингээд бодоод идэг шүү дээ. Тэр хүртэл Монгол улсын хуулиндаа бол зөвшөөрдгүй нэлээ Монгол улсын яг зөвшөөрөгдсөн буудлага боломжтой 13 газар байд юм байна. Тэр газрыг болохоор тир гэж нэрлэдэг юм байна. За ийм хүсэлтүүдийг суурсан тэгээд утгагүй бүгдээрээ бас шинэ зүйлсүүдээр олцгаая. За 2 дахь өдөр гэж битгий хэлээрэй гэж хэлсэн. Ямар ч юм тэрлэг яах гээд одоо тэрлэг очтгүй. Тэгээ одоо яг бусдынхаа хүлээгээд зогсож байна. За гадаа маш гоё юм а тий агаартай. За галт зэвсгийн сургалтын суугаа стейк ер нь бол ямар байна? Анхны бодож төлөвлөж исэн зүйл яг суусныхаа дараа энэ сэтгэл яг ямар байна? Адреналин их ялгаруулж байна. Маш олоолаа машинтай явж байна. Автобусанд ч хүмүүс маань явж байна. Бартад зам, цас, хонгор гэл. Яг сургалтын илүү бас гоё хандлын явдалтай. Хамт явж байгаа юм шиг аа. Гараа ланд явчаар сагдаад их тий. Тийм сэтгэл юм төрүүлж шүү. Баярлалаа. Автобус маань явж байна. За, тэрлэгээ явж байна. 10 хэдүүлээ бараг явж шүү дээ. Тэ амар гоё мэдрэмж байна.
яг нэг анд явж байгаа юм шиг. Нэр 10 сард бит хоёрыг манай ангийн хамт олонны нэг хүн авч явна гэж ярьсан. Бид нэрийг бит хоёрыг гоё. Яа, тэгтээ маам шиг гайгүй гарч байна. Даггүй. Манай тэр ер нь бол нэлийн хол 52-ын даваа гэдэг тий. 52-ын даваанаас тэндээс нэг ойролцоогоор нэг 3 км. 5 км. Ойролцоогоор нэг 5 км-ийн зайтай байгаа. Стой яна. Яг зү. Яг. Тэстэ манай уран жолооч. Автоматин. Бацэвсэг. Өмчт юм уу эзэмшдэг юм. Чин үү. Ямар нэг чадамжтай юм. За ирсэн чадамжтай. Бүрэн чадамжтай. За шо. Эзэмших. Ашиглах. Аюулгүй ажиллагааны сургалтанд хамрагдаж гэрчлэгээ авсан бол гэж байгаа шүү. Тийм. Бацэвсэг ашиглан хэрэг санаатай үйлдэж байгаагүй бол яа нүдэ яг л гацвсэг да нэг юм хэлчихмээр эзэмших юм өмчлөх юм за өмчлөх гэсэн гараад ч тоолно байж байгаа гараад үуч тоол за босны шалгалтанд авна гацвсэг яа гэж сайн яасан гараад гэж өмчлсөн өмчлсөн гараад өгсөн тийм ээ гэтэл шалгалтаа тэнцсэн баггүй. За бид одоо гоё өдрийн хоолой идэх чинь тэгээд маш гоё цайгаар байлсан. Галт зэвсэгтэй яг хэрхэн бид нэр суралцсан. Буудлын талбай дээр очино гэсэн. Хамтаагаар. Тэр яг мөрөдөл биелсэн өдөр байна. Өнөөдөр галт зэвсгийн сургалтанд суuna гэж мөрөддөг байж байгаа жил гаруй хугацаа өнгөрсөн байна. Тэгээд ямар ч хэсэг аюулгүй байдал яаж хэрхэн хангах талаар сургалтнаасаа сурсан. Иргэний үргээ биелүүлээд бас яг энэ галт зэвсэг эзэмших төрсөн. Эндээ та бүхэн маань гэсэн хамагдаарай. Ер нь урт нь бол 300 м байхгүй юу? За. Тэгээд тэр цаатлын дэнж дээр нэг хар дугуй харагдаад байгаа бас нэг дошин дээр. За тийм байна. Тэр 400 м. Бууж дуусаад энэ гохны хүрээний урдлын түлхэгчийг дайцтай цуг атгаж бариад урагш нь гол төмрийн дагуу салгаж дайцыг авна. Дайцаа аваад гадамгалагчаа нээгээд замгаа хоёроос гурвуудаа татаад аюулгүй зүг рүү чиглүүлж гохтараа зэвсэг сойжлоод зэвсгээ тавина. За зэвсэг ав. Дайц өгсөр. Гадамгалагч нэгээ тоолдсомор. Зүүн гараа чангал зүүн гараа урагшлаа. За анхаад улаанцыг харагдаж байна уу? Зэвсгээ сайн байл. Авнэ. Зав зэвсэг шалах. Зам хоёроос урагшлаа та. Аюулгүй зүг рүү чиглүүлж гохтаар. Сойж. Бид хоёр сая галт зэвсэг аюулгүйгээр ашиглах талаар сургалтандаа суучаад буудлах хийчихэд сонирхолтой боловч маш хариуцлагатай зүйл байдаг гэдгийг миний хувьд ойлголоо. За, золоогийн хувьд маш өндөр байна. Зорж бодож
Гэсэн ядан хүлээж сууж байгаа учраас логийн туршид би иргэний үргийг биелүүлээд гэж ярьсан. Яг иргэний үргийг биелүүлээд галт зэвсэгтэй хэрвээ бид нар зөв зохистой харьцаад зөв зохистой хадгалалт хийж сурах юм бол одоо аль аль талдаа маш хэрэгтэй гэж ойлголоо. Тэгэд ер нь бол нийт 5 буугаар бол буудсан. Сэтгэл зүйн хувьд бол маш өндөр байна. Ер нь бол цаашдаа яг буудалгаар бол хичээл хийсэн хараатай байна. За тэгэл цөсхөөрч ин да. Нөгөө бодоо агнана. Гахаа агнана. За амжилт хүсье. Та ямар буу авах хэлээ одоо? Эхнээл чинь 223-аас эхлэе гэж бодож байгаа. Тэгээд олон боо байна. Тэгээд ингэдэг нөгөө нэг эрхэн зоригтой бол чон чацаг алдна гэдэг шиг одоо л зулаа зоригтой бол бас чон чацаг алдах нэ. Буудлынхаа тэрнээсээ гараад одоо вау алт сонсогч байна уу? Ер нь ингээд төгссөн үү? Төгссөн. Хэр үнэлгээтэй төгсөв? Маш сайн үнэлгээтэй төгслөө. Оо баяр хүргэе. Яг ингээ буудлах хийсний дараа ингээд алхаад явгонгот гар халууд үгээл хамаг би халуургоо. Яг тийм гоё мэдрэмж аваад байна. Дараадсан чинь гайгүй дуулаацчихлаа. Ямар сайхан өдрөө мэдэрч. За ингээд бид хоёр ямар ч байсан буцаад анги руугаа явна. Анги руугаа яваад гэрчилгээгээ авах байгаа. Гэрчилгээ шууд гаргаад өгдөг гэсэн. Шууд ингээд нэрнүүдтэй гэрчилгээ гараад ирнэ. Ямар ч байсан гэрчилгээгээ авна даа хоёр нь. Тэрээс гачаад байшгүй ангигаа явж байна. Нэлээд ачаал ихтэй өдрөө хоногод өнгөрч байна. Маргааш хийх ажил их байгаа. Хүүхдүүдээс санаж байна тий. Сүүлийн үед ерөөсөө зов байхгүй хүүхдүүдтэй цагч гаргаж чадахгүй. Зэстэ уучлаарай миний хүүхдүүдээ ээж хавчгийг үзэх. За буцаад 05 гаруй анги дээр ирчлээ. Сурж байгаа мэдж байгаа бүх зүйлсээ блогоор оруулна. Хийж байгаа үлдчихэж байгаа. Ер нь бол их үлдчихэж байгаа зүйлсүүдэд оруулах юм шиг байна. Утгагүй guys. Би ингэж ааштай. Тэгсэн чинь эндээ юм байна. За. Амжилт хүсье хараа. За баярлалаа. Хоёлаа юм шийсэн төгсч чадах байхаа тий. За гэрчилгээгээ авах та бэлнэ. Баяр тамсан юм уу? Ингээд баяр юу? Баяр хүргэе. За. Даваад үз гуравтаа үнэхээр баярлалаа. Яг миний ажлыг бас таны ажил нөгөө хэсгийг хотын хийхийг захимаар хийхийг сайн яг ирээд дуусгаад бэлэн болоо надад өгөөд байна. Дагын дээр костюм бодоод энэ юу цаа. Бүрэж тийм юм. Маш костюм үүсэн баярлалаа гэж байна. Хоёр орсноосоо хоолцоод ирлээ. Ярих юм байна уу? Ярих юм биш тий. Кадр ярих. Там никто не говорит. Зяг. За ингээд нэг дуслаа. Ингээд нэг дуслаа бид хоёр. Стикл амраа. Өдөржингөө сэтгэлдээ хуваалцлаа. За. Сэтгэл гоё юм. Одоо тэгээд гоё юм гэдгийг ахад өдөржингөө хэлээд. За ингээд одоо бид хоёрын дараагийн ажил үлдсэн. Тэр нь юу вэ гэхээр анд явахын тулд мэдээж хэрэг галт зэвсэг сонголт байна. Галт зэвсгээ сонгоод ирэх өвөл анд явна. Манаас ингээ ангийн дарга болсон. Авч явна гэсэн анд. Анд дагуулж явна гэсэн. Тийм учраас явна. Гахаа агнана.
Бодог. Йоо зэ. Оноо нөхөр зорилгодоо хүрэхэд нэг алхам ойрсон байна. Яагаад гэх юм бол сонголтондоо суугаад одоо төгсчлөө. Гэрчлэгийг авцаа. Тийм учраас за ямар зорилгонд бэлж байгаа лээ? Өөрийнхөө ангийн арьсаар чунанд ах гэж хэлсэн. За баярлалаа. За яартай сахамдар. Өөрийнхөө агнсан чоныхаа арьсаар чонд ах гэж үзсэн. За мөрөдлөн амжилт хүсье. Баярлалаа.